Яа сайн байцгаана уу? Миний нутгийн минь өргөн хонгор зонголон бүгдээрээ наашихаа хүрэлцэн ирээрээ. Тэгээд энэ сайхан одоо нар уссан тэгшэрсэн энэ сайхан өдөр Авшаан хайрхныхаа уулын тагилгынхаа баяр наадмын арга хэмжээг одоо миний би одоо өөрөө зохион байгуулж одоо эхлүүлж байна. За тэгээд Ховтай гүн хур борооноор гихчээр тэгээд сайхан нэг шиврээ бороо саяхан дайраад өнгөрлөө бидний тэгээд энэ сайхан өдрийг өргөн хонгор зомбын та бүхэн энэ уул ус нутаг усаа хайрлан хамгаалж өдрөөс өдөр дэрхийн алтан шаргалт нарныхаа энергийг үр ач биднэртэй авралаан үлдээсэн энэ сайхан ахмад настай буурлуудаа баяр хүргэе. За тэгээд одоо миний хідэн одоо нэг 10 гаруй шав хідэн хүүхдүүд ирсэн байгаа. Аа бас алс холоос миний найз нөхөд миний одоо наг зах болох хүмүүс маань одоо энэ нутгийг зарим нь бол анх удаагаа зорин ирсэн байгаа. Тэгээд үнэхээр сайхан юм гэж одоо гიშгэх болгон алхах болгондоо дуу алдан яваад байна. Тийм болохоор энэ сайхан нутаг усныхаа хүмүүст одоо зориулаад мэдчилгээгээ дэвшүүлж одоо миний одоо наг зах болох одоо их засаг сургуулийн багш нүүдлийн соёл иргэншлийн академийн дарга Эрдэмтэн нарийн бичгийн дарга академич яруу найрагч Дорж Балмын хурд таныг хүрж байна. Цай хүрийн туяа гээж мандсан өлгий цаг төрийн өмнөгд авт тулсан нутаг хүний хөв зохиолын талбар болсон газар хүүхэн хонгор бүсгүйн дуулцуулсан хязгаар хөх тэнгэрийн торгон цэнгэр хаяатай хүч тамирын тунгалаг сайхан урсгалтай хүний ганцын хайрыг татсан уурхайтай хүчдийг улам хавар намрын үлрэлтэй буурлаж юмын шимтээ сүгэн өргсөн хөндө буян тэцгийн шүргийг хадгалсан хайрхан Бархраа өрхнээ ихтэй уулын догшин үертэй думан тийшэн тагласан уулын нарийн жимтэй тасварчийн өсөлдөржийн миний төрсөн нутаг яруу нарийн уян болсон өлгий нассан залуугасан хүчээн өх нарлаг цогт тэнүүн өлгий хончин хүүгэн тогтол суусан чулуутай мөнгөн хазарын жимээ чихнээ хоног шиг тал мөнгө дугаажих миний удам Монголынхоо чанг хоомрын болсон Өндөр сияны нуруны өвөр билий гэцэг нэнхэн өгөөмөр бүрэн хангуудын хаан өмөг түшигт багтан хөвсгөл дадаа ээжийн хөвөлөн хороогын хан урсгалын хаяалан мөнгө хөх тэнгэрийг итүүгэн их дэлхийтэйгэн холбож Монгол бөөмөргөлийн онгод хүчийг өргөсөн тайлаг тагилгын баяр наадамд хөвсөн ирсэн эрхэм хүндэт наадамчид та бүхнийхээ Энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилгээ. Энэ хүү баяр цэнгэл наадмын хамгийн хүндтэй зочин дархтын унган хүү төрийн их зайрын эрдэнэ болон түүний эрдэм талын шанарт баярлаж талархаж та бүхнээрээ бахархаж байгаагаан Наадмын олон төмнийхэн өмнөөс илэрхийлэн айлтгая. Эрхэм хүндэт наадмчдаа та бүхэн минь Авшаа хайрхныхаа онгодд сүсгэн залбирн наадаараа далай ээжийнхэн сүр хүчийг бишрэн дээлэн наадаараа мөнгө хөх тэнгэртэн хүчтэй хэвнэн наадаараа итгүүгэн их дэлхийгэн Хайрлан хүндлэн наадаараа та бүхэн минь сайхан наадаараа баярлаа. Амбатар комендын өндөр нэгдүүд хүрэлцээд баяртай байна. Аймгийн за бүрхүү комендын баян амт явсан сүлжигний өстөө баяртай байна. Яа даа мчим гүдийн одоо хэрэг зэрэг мэрхэн харанда. Хашаа юм да. Хашаа. Тайм гин за бүр хөө
어디 숨숨이 강수로 일어나든다. 내등가 해놨어. 음주터선 버릴등가. 우주우주자 행진 잔차 버릇은. 북행 아홉 대표로 고딕 도르슨. 야, 다행히 또 꾹꾹. 백인다 담에 힘 고쳐주는 후주도 힘 버릇 보내 흐르겠다. 소민장 넘버터로. 소민장 연부버로. 도루도, 도루도 우주. 흉빈들을 또 쏘도록 들자. 자, 다한다. 나부스트 가져간 스타킹 바이 흐르기. 자. 두루월 다큐 조가 말을 얻지 줄. 자, 아이르긴 다우든 헤르머를 얻지 줄. 자, 돌가가. 맨 할루우를 얻지 줄. 자, 너도가를 얻지 줄. 자, 너도가를 얻지 줄. 그때 망고도싱 어쩌고 라임깅 앙커소밍 걸어버깅 오라키즈김 바이러 증그드 나드밍 두맹 고지긴 드루운다르신다 그 소르뚱기 쩌돌조가 어쩌고 라임깅 앙커소밍 네그드 워러버깅 야 최울지 적트인 서태그릉 Эне да хуртун гүлгүүтэн наттуунаасын зүнгүч чахтуунаасын жилдэждаунаасын да хүүлэр энэсэн үсрэгсэн үнхээр ингай хэмшиг тортун гүлгээ. Зайнүхүү ово тахилгийн байр наадамд төрүүлэн өрсэн тэ өлчий тогтхийн сартай өрмөрний шагналыг зайрын эрдэнэ алтан медаль өргөмжлөлийг дардуулахад бэлэн болоод байна. За өргөмжлөлийг та бүхэндээ уншилсан сонирхолё. Өргөмжлөлөө Өвсгөл аймгийн Анхас сумын авшаан архны яваа тахилгийн хурдан мөрний урал дан уяач бэ. Өлжи тогтох таны сартай өрн зүсмийн их насны мөр нэгдүгээрт хурдлсан тул алтан медаль өргөмжлөлөө өнөх хийдүүлэр шагнаж өрөмжлөлөө танд болон танай гэр бүлд анзаж яргал сайн сайхан бүхний хүсэн өрөө нутгийн мөн уул ус биднийг эвэж байх явах болтугай Монгол Бөөгийн нэгдсэн эвлэлийн дэргүүн Жаргал сайхан ерөнхийлөгч Эрдэнэ баяр хан буурал хангай хувцат компанийн захирал Баттөр Хөвсгөл аймаг Хангасүм 2012 он гэсэн өргөмжил алтан медалийг дардуулахад бэлэн боллоо. Баяр хүргэе. За өргөмжлөлө алтан медалаар хүрэн мөр маань магнага медаль байна. Баяр хүргэе. Мөнгө мөнгөн аяг хэвс хэрдүүлхаар бэлэн болжээ. За ийм сайхан морины зурагтай хэвс өргөмжлөл мөнгөн аягийн хамтаар алтан медалаар Им гардуулда баяр хүргэе их мандад наадамчдаа. За. Хүндэт аймгийн зан бүрвхүү танаа Хөвсгөл аймгийн Ханх сумын Авшаан архны овоо тахилгын наадмын хүчит бүхэн барилдаанд уран мэхийг урдуулан барилдаж төрүүлсэн бол өргөмжлөл үн бүхий зүйлээр шагнава. Танд болон танаа гэр бүлд ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөө нутгийн минь уул ус биднийг ивэж явуултгай. Монгол Бөөгийн нэгдсэн эвлэл тэргүүн Жаргал сайхан дэд ерөнхийлөгч Эрдэнэ баяр ивэнт итгэсэн компани Хан Буурал хангай хувцат компани захирал Баттөр Хөвсгөл аймаг Хангасүм 2012 он. За өргөмжлөл алтан градаг мөнгөн аягийн хамтаар заман хэмээний ноосон хүнждор медаж байна. Баяр хүргэе саанда дахин наадмыштын хаамнаас дахин алуун баяр хүргэе. Нэгэн мэндчилгээ дэвшүүлж хэлхийнхаа өмнө одоо энэ уул усаа бас би ингэж ер нь магтаж боддог. Өнөөдөр одоо мөнх хөх тэнгэрийн доор 99 тэнгэр гэж байдаг болвол за 55 цагаан тэнгэр гэж 44 арын тэнгэр
багцсан болвол өнөөдөр мэдний энэ амшаан хайрхан уулын дээр нь ирчилж эргэлдэж байдаг одоо 15 харийн тэнгэрийн тахилгатай ийм агуу хүчит уул юм шүү. Одоо энэ уулынхаа овоо тахилганы наадамд хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд та нарын минь ажил үйлс сэтгэлчлэн бүтэж хэмэр сүд өөр хүүхэдтэй нь эрүүлэн өндөр өсгөн урт удаа наслах болтугай. За баярлалаа наадамд. Хүрээ! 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 Хүрээ!